50 км гүйхээр холын гүйлтийн эхээр гэрээсээ гарч байна. Тэгээд Жуков дээрээс цагаа дараад эхлээд. За, би 50 км-ийн 35 дахь километр дээр явж байна. 43 дахь километр. Жоохон алхаадах юм. Одоо 7 км үлдчихлээ. 50 км дууссан шүү. Йоо, энэ өдөр би 50 км гүйчлээ. Үнний хэлээр яадаг бол их одоо юм ярина. За, гадаа тэнгэр жаахан сонин болоод байна. Маргааш жаахан хүйтэн байх юм болоо да. Одоо л нэлээн хүйтэрчлээ. Би гүйж дуусчаад алхсан чинь нойтон хувцастай жаахан жиндэж байна.